За, багийн холбогдох тоглогч Бразилийн тоглогч байгаа. Личисе Линьянис. Давуу талаар тоглолт эхлүүллээ. Белисерио хаалтыг оновчтой өрсөн хуурлаа. Кастильо пүрвдэрж яалт. Содруулаад явуулж байна. Ирина хуурсан. Мизухо. Амар ёслолын хамгаалалт. Ану дэрийн хууралт. Хаалтны ард Анужин хамгааллаа. Мизухо хуурлаа. Амар ёслолын хамгаалалт оновчтой болсон араас Ислэн Кастильо 5 дахь 3 дахь гэж дутаад байгаа. Гэж явлаа энэ удаа аялан тоглолт эхний тоглолтод өнөөдөр метр тоглолттой тоглох байртай энэ тоглолтын дараагаар Натурбакс Түүбийн бол бустай тоглох тоглолт бас сонирхолтой тоглолт байх болно. Уурхай чин клуб Хоббис клубтэй. Уурхай чин клуб Дархан мөгөөстэй тоглолт шүү. Дархан мөгөөс эхний тоглолтоо метр 3 тэгэхээр талбайд авчирсан байгаа. Эрина талбайгаа мэдэрдэг үү. Улирлын үсэгтийн хоёр тэрэмтэй яваад байна. За, одоо амжилттай болсон Даяндорж Анужин хоёрын довтолгоо гараад ирэх магадлал өндөр. Хоёр дээр хаалт намхан. Мизухогоор хуурлаа. Линьярисын хамгаалалт орцсон. Булгааг довтолгоо. За. За, өнөөдрийн тоглолтуудаар Дархан хотноо явагдаж байгаа үндсэн дээд лиг нэмцэний аялан тоглолтууд өндөрлөнө. Өнөөдөр дөрвөн тоглолт явагдаад аялан Ануу дээр давалт гүйцэтгэнэ. Ирина гарч явах хэрэгтэй. Хуурлаа. Белисерио хамгаалсан Кастильог довтолгоо Инхчигийн хаалтнаас. Галны гараа хаа. Нэгдүгээр мөг орлоо. Ирина гартан цохиод оруулсан хамгаалалт тал руу хамгаалж болсонгүй. Оноо сайн явуулдаг тоглогч юм лээ. Хаасан Белисерийг алдар уцаас намын довтолгоо. Шийдвэр гаргалт 2019 оны лигийн шилдэг дабуулагч Илбэг Заяа. Белисерио сулруулж оруулсан. Гиньянис хоёр дээр холболт өгсөн довтолгоо явлаа. Хорд Ирина бөмбөгийг тоглолтод оруулна. Арднаам Анужингийн хамгаалалт оновчтой болсон Мизухогийн довтолгоо багийн хамгаалагч Нямдулам холбоочийн довтолгоо гаргаж ирлээ. Хоёр хаалтаас бултуулсан довтолгоо торны ирэмхтэй явж байгаа дэс дээр пүрвж давтаа гүйцэтгэнэ. Хаалаа. За, голд ингэшин бас довтолгоо хэрэгтэй байна. Голын довтолгоо одоо хэрэгтэй шүү. Араас Мизухо Амар ёслолын хамгаалалт Белисарио явсан Белисариогийн довтолгоон дээр Инхчин давалт гүйцэтгэлээ. Сажир багаас нэг дөрмөг оромжтой ирсэн ард талхаад инх хүснэнгийн довтолгоо явсан хаалт оновчтой Ирина ард тоноглоо. Хоёр араас Белисарио Мизухогийн хамгаалалт оновчтой болсон дөрөв дээр обролт өгөөд Ирина Гинярисын хаалт буцаасан Мизухогийн уралд Кастильо давж юмсан Эрдэнэ болгон ард унгаахгүй хаалтнаас гаргалаа. Хаалт. За, 3-4 он тэргүүл Батай тэргүүл тийшээ. Энэ тодорхой өшөө холдуулж өндөр тоонд ирж ижин санаа амрандаа. Хаалт өндөр өгтөө тоглолт хийж байна. Тал тал дээр тоглолттой холбогчийн орцолдроос нэлээд өндөр тоглогч Истэн Кастильо шугамар. Ану дээр. За, Ану дээр нэг сайхан хаалтны гарыг сайхан мэдэрсэн. Давах үгэн давлалт. Инх хэдийн ингэж тоглолтын дундаа Солонын зэрэг үүсгэлээ. Баянжаргалын довтолгоо явлаа. Хамгаалалт оновчтой болсон. Дахиад Баянжаргал хуурлаа. Давхүүгийн хамгаалалт Санчирмаа. Хоёр дээр холболт өгсөн Марианагийн хууралт болон руу гэсэн бөмбөг талбайгаа унжээ. Болон руу Ирина хоёрын хаалт оновчтой болсон ард унцаан гүрвс орсон. Нэг оноо хөдөлгөөл энэ байр уг нь ороод ирэх байсан. Тэгээд дараалан 10 оноо алдах юм да. Кассидиогийн довтолгооныг хаалтар усаасан дараагийн довтолгооныг Нямдулам хамгаалсан Мизухо хаалтаас юмсан бөмбөгөн дээр Давакугийн хамгаалалт оновчтой. Марианагийн хууралт оруулсан. Ороод ирсэн бөмбөгөн дээр. Кайсидэд довтолсон Булгаагийн хамгаалалт сайн боллоо. Ард унасан Ирина. Давуу тал хойш явсан Сачарбаг таталт ойдсон Мариана довтолж олсон. Линярис 3 дахь тоглолтын тоглолтод оруулж байгаа. Ингэчингийн хууралт. Сачарба гоё холболтой байна. Хуурлаа. Белисарио хуураад оруулсан Мизухог довтолгоо. Амар ёслолын довтолгоо. Мизухо хоёр хаалт өндөр хаалтыг давав. Интернет клубын тоглолтоор тоглолт үргэлжлэх болно. Түмиг Wolves Naturbax клубтэй тоглох болно өнөөдөр. А сүүлийн тоглолт Дархан Монгол Уурхай шүн клубын тоглолт явагдах байвтай. Белисийн ур чадвар тал тал дээр ийм сайхан тоглолт оноо явуулдаг. Талбай дээр чадахгүй зүйлгүй. Я 5 онооны тэргүүлэлт тоглолт. Кастильо хаалтын гартай довтолгоо. Гүйцэтгэв. 9-16 Амар ёслолон давтаг гүйцэтгсэн Мизухо хаалтнаас гаргалаа. Ану дээр давтаг гүйцэтгэн. За эхний хоёр дахь ээлжийн тоглолт төгсгөлд энэ хоёр дээр онооны дээр явсан юм да. Ану дээр ард хамгаалтын оновчтой өрсөн Исэн Кастильо давтыг гүйцэтгэн. Булгаагийн хамгаалалт инхэлсэн гол мэдрэл эхэллээ дээ. Тоглогчийн хаалт Улаанбаатар Феникс клубүүд оройн байсан. За орж ирсэн бөмбөгөн дээр Инхтэн Инхчин дараад дараагийн бөмбөг сул орлоо. Инхч ингээд довтолгоо. Амар ёслолон хаалтаа судраад урдунсан. Белисарио Метр хоёрын хаалт Баянцагаан мастерын бэлдсэн тоглогч. Аав нь үлэл спортын мастер хүн би. Спортын мастер продюсер. Бэлдсэн. Метр А Хөвсгөсөн Старсын хувьд бол Уурхай шүнгэл 3-1 эзэлсэн байгаа шүү дээ. Хаалтын Булгааг довтолгоо шугар хурдтай довтолгоо явууллаа. Бор тоглолтоос чухал тоглолттой Натур Багс. Амар ёслолон довтолгоо Ирина ард хамгаалсан Эрдэнэ булганы хуралд явсан Амар ёслолон хойш нь явуулсангүй. Ирина. Их хүснээр хуурлаа. Пүрүжвэ хамгаалалт. Кастильо ганцхан алдаа. Кастильо за довтолгоогоор аваад тоглолтон дээр очсон. Булгааг довтолгоо. Ану дэрийн хууралт. Булгааг хамгаалах боломжтой болсон Мизухо Линьярис хамгаалтан дээр гоё суулаа. Белисариогоор сул бөмбөг. Мизухогийн хууралт. Булгаагийн хууралт хаалтын ард гард ивслээ. Линьярис Орд улсын хамгаалалт. Мариана довтолгоо хийсэнгүй. Хоёр дээр сул бөмбөг орж ирсэн. Эрина Санчирмаг хамгаалалт оновчтой. Белисариог довтолгоо. Булгаагийн хамгаалалт оновчтой болсон. Эрина довтолгоонд явсан Белисарио. Энэ урд хаалтан дээр Мариана Ислан Кастильо амар суглан 3 хаалттай. Хоёр хаалт ойцсон. За гэж байгаа. Мизухо Оновэ давт гүйцэтгэн Белисариос хоёр дээр холболтууд дээр Чанартай довтолгоо хэрэгтэй байгаад байдаг. Хооролтын явах дөрөв. Хаасан ануу дэрийг гараг явуулдаггүй.